Зүүн хөлөө түгжээч цаас. Мөргөлдөөд байна даа та. Зэрэг өсөлтөө. Засаач. Чинийх арай гайгүй. Гэхдээ жоохон ус. Энэ зүүн хөлөө ингэж түгжиж тавь та. Тэгээд ингэж өс. Энийгээ жоохон юм зайлшгүй. Зүүн штэ. Цаанаасаа наашаа ирж байгаа үстэй. Зүгээр ингээд явахгүй. Заавал наашаа гүйж ирж яах. Ийшээ зай авч явах гэдэг. Хоёр хөлөө хавсраад явчих штэ. Эсвэл нэг хоёр хөлөө зөрүүлээ яваа л та. Ингээд нэг хөлөө зөрүүлээ яваа.